Комментаторын төлөвийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж байгаа дээрээс явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдал тусгай тогтнол бол Монгол үндэстний энэ бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлоод ингээд томилцсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Нөгөө авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэгэхээр энэ гишүүдийн өмчлөдөг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Сайн байцгаана өрхөнд үзэгчтэй. Комментаторын төлөвшин дугаар бэлэн болсон байна. За өнөөдөр манай студид Монголын бурхан шашны шинэ төвийн тэргүүн, за Монголын их хүрээ эдийн тэргүүн амб, за гівш, сурхаач, цааш төрс үлцээ. Та сайхан амарч байна. Оо сайхан сайхан. За энэ оныг бас хэлжсэн их урсгалыг ондыг олж хэлжсэн. Тэгээд зооны мэдээлэл энэ дээр та бас оныг тодорхойлгон хэлжсэн тийм. Бас л их урсгал он жил боллоо шүү. За баярлалаа. Сүүлийн үед энэ бидний одоо жилийн өмнө хийсэн зурхайг сэтгүүч та бүхэн байна одоо бас ард түмэн их судалж шинжилдэг болсон байна, дүгндэг болсон байна. Энэ бас их сайн талаа гэж ингэж залбирч байдаг. Тийм жилийн өмнө одоо жилийн өнгөөс авахд бас зурхай дээр тэгж буусаа. Нийт одоо Монгол орны хэмжээнд одоо их хур бороо илбэгтэй, усархаг тийм жил болно гэж бууж байсан. Тэгэхээр одоо бас тодорхой хугацаа өнгөрсний дараа бол одоо мэдээж энэ жил бол одоо үнэхээр их сайхан хурвороогоо дагаад нөгөө өвс ногоо сайхан ургаж байна. Энэ бүгд холбоотой. Тэгээ энэ өвс ногоо сайхан урахаар мал цатгалан болохоор сүү цагаа айлбиг. Таны одоо ер нь бол үүдийн зурхаач одоо сайн дээр банаас өстой болмол илүү мэдэх. Тэгээ ер нь одоо бас бичсэн таны ус ингээд зурхаач гэдэг юм бас олон жил. Ер нь Монгол хүмүүс очоод гардаг шиг юм шаарсан хаад шаар зурхаач гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр одоо хараад байхад ингээд ер нь бол ингээд ном уншуулна, лам хандна гэхээс илүү ер нь байдаг хард ирэх зөрчилтэй болон бол зурхаачтай ханддаг ус. За тийм ээ. Энэ 90 мянга гараад одоо энэ сайхан шашин дахин одоо сэргэлээ шүү дээ тийм ээ. Чөлөөтэй болсон үед бол олон сайхан сүмгийдүүд дахин сэргсэн. Тэрний нэгэн адил би одоо бас ганд нэгтний хийдийн мам дацанд багшилж байгаад тэгээд одоо ламрын дацанд зурхааж хийж эхэлсэн. 90 онд ингээд юм чөлөөтэй болоод ирэнгүүт. Тэрнээс хойш одоо хүмүүс 90 оноос хойш намайг одоо зурхаач хийдгээр нь илүү мэддэг. Тэгээд тэрнээс хойш би одоо бас одоо бараг 30 жил 29 жил одоо яг дагнаад зурхай хийж зурхайгаар яг дагнаад ажиллаа. Тэгэхээр би зүгээр нэг зурхай ухаан чинь ер нь тоон ухаан байна. Тэгэлгүй яг хөө зурхай ухаан чи ерөөсөө одоо тооны ухаан. Ердөө одоо шинэ зурхай ухаан ягаад тооны ухаан бай гэхээр хүмүүс их энгийн байгаа. Одоо бид нар жишээ нь одоо ивэлжил, хайршил гэж ярьж ш тийм ээ. Энэ чинь бол ерөөсөө бид нар бүгдөө анхан одоо яг нэг уламжид орогчвол тэгсээс ерөөсөө манай зурхаач нар гарын дээрээ л ингээд харцдаг. Одоо зурт ингээд гурван дээр харцдаг. Одоо жишээ нь одоо юу гэж хэлээ л да одоо янз бүрийн одоо ивэл хар ший чинь ингээд тоолохоор чинь хүн болгон өөрийнхөө жилээс тоолол 5-ын тоо 9-ийн тоон дээрээ дандаа ивэл жилтэй болно. Тийм үү? Жишээ нь одоо үхэр гээд үхэр жилийн чинь одоо ивэл жил нь болохоор дахиа могоо байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр чинь яг энэвтэй яг адилхан тооны ухаан. Та нар өөрөө өөрснөө тоолоод үзээрэй. Бүх хүн ивэлээ тэгээд 5 9 дээрээ л ивэл 7 дахь дээрээ харш. Яг тооны ухаан. Ингээ хинч тоолоод орчихно. За одоо тэгээд суудал гэж байдаг тийм үү? Суудал өнцөгдөн суудал гэж. Одоо ингээд энэ дээр ингээд одоо 8 суудлын гар дээр ингээд
төсөөлөн бодчихдаг. Бүр сурцсан хүмүүс өөрөө олчихсон. Одоо ингээд хүмүүс хаашаа зүгчгээ гарах уу миний суудл гэл нэг л зурхааг том юм шиг бодоод байна. Ердөө энэ 8 суудл энэ 8 хүснэгт ингээд харагдчихэдэг байд. За ишээд энэ одоо энэ юм ямар нэг үлгэртэй. Одоо жишээ нь одоо энэ зурхаа анх яаж үүссэн домог нь болохоор нэг яст мэлхий байжээ. Яст мэлхийг нэг харваач одоо ном сумаараа харавчиж. Тэгсэн нөгөө ном сум нь харгасан яст мэлхийн дээшээ хараад одоо бурхан болохдоо шээс доошоогоо шээс гойжоо дээшгээ толгооноос нь гал бадраад ингээд үхсэн байдалтай домог байгаа юм. Тэгээд тэр домгийн үүднээс энэ зурхай тоологд. Яагаад тэгэхээр энэ яст мэлхийн толгойн хэсэг нь энэ гал мах байд. Эсрэг тал нь усан мах байд. Усан мах байд. Ном сумаар харавцгаа чи ном сумных нь үзүүр зэв төмөр байна да. Тэр энэ төмөр ингээд нэвт гарсан тал нь төмөр мах байд. Нөгөө ном сумын чинь нөгөө нишин мод байна да тий. Тэгээ модон мах байд. За ингээд одоо суудалд юун дээр дэгш байдаг вэ гэхээр гал дээр суудалд дэгш байна, усан дээр дэгш байна, модон суудалтай хүмүүс дэгш байна. Тийм үү? Төмөр дээр суусан хүмүүс дэгш байна. За нөгөө дөрвөн үнцг нь яад юм хээ? Шороо. Тэр чинь ингээд тэр мэлхий чинь шороон дээр унсан байхгүй юу? Тэгээ энэ дөрвөн үнцгэн дээр мэлхий чинь ингээд дөрвөн хөлтэй одоо мөчтэй байна шүү дээ. Дөрвөн мөч нь болохоор нөгөө шороо тийм ээ огторгой хий одоо махбодууд байна гэд ингээд уул хий гэдэг дөрвөн үнцг байхгүй юу? Ингээд л ийм амарх ийм энгийн ойлголт. Би бас одоо бас ингээд эвдийн хэвдэнтэй ажиллах бас сонирхож шүү дээ. Бас ингээд сургаач хийж байгаа юм бас ингээд харъя. Сонжээний буюу байл. Тэрийг өөртөө бид чинь хувь хүмүүсийг нууцуулж байгаа юм тэгэхгүй учраас одоо ч улс орны өрөөнд нэмдэг шүү дээ. Тэгээд хүмүүс сонгуульд болоод би таны бас ингээд улсын хурлын сонгуультай ажиллаж исэн юм санджээстэй санджээ. Хамгийн сүүлд одоо 2014 оны ерөнхийлөгчийн сонгуулиар та бас бүхэн яална гэж хэлж ирсэн. Бас ингээд хүн дээр бас ингээд байгаа. Бас тэгэхээр чинь тэр үчи 3 хүн нэр дэвсэн шүү дээ. Америкийг бичижсэн. Монгол 3 хүн нэр дэвшлээ. Нэг нь зураач, нөгөө нь гişүү, одоо юу гэж тий? Одоо бүх нэг нь зураач бүх хийж байгаа. Нөгөөд нь тэр гişүү гол нь уяач хийж. Тэгсэн байна. Тэгээ одоо тэр төр чинь бүх хүн гэдэгтээ батуулгаад байгаа байхгүй. Тийм тийм. Яг хөдөө хүмүүс янз бүрээр судалдаг. Тэгээд ихэнх зурхаач болохоор ингэдэг хүмүүс асуудаг юм билээ зурхаач нараас. Ингээд сонгуул монгол асуун, улс төр асуун. Өө зурхаад өстэй тэр талаар байхгүй гэд ингээд айтайхан аргалцдаг зурхаач нар. Тэгэхээр би бол тэр дээдсийн зурхаа гэдгийг бас судалж үзсэн. Тийм учраас одоо аль болохоор тэр дээдсийн зурхаагаар энэ төрийн одоо түшээдийн үзэж юм аргыг одоо аргаар хилдэг л дээ. Энэ тухай бол Бац зүх гээд нэг хил олон жилийн өмнө нэг сэтгүүч бас тань шиг нэг сэтгүүс судаад миний тухай нэг ном гаргасан байдгийг. Бүх хэвлэл мэдээлэл дээр гарсан одоо миний одоо ярьснуудыг ингэж төвөрлээд тэгээд нэг ном гаргасан байдаг хүмүүс олж үзсэн байхаа гэж бодож байна. За яг тэрүүн шиг та бас ингээд судалсан юм байна. Тэр яг урдх олон одоо сонгуулиуд дээр одоо тэгээд таарсан ингээд тэр сэтгүүлч бол их хайхтар судалсан. За тэгээд тэр зүүнбэлгээрээ би бас урамшаад одоо энэ төрийн түшээдүү чинь зүгээр нэг зүгээр нэг хувь тавилангүй хүн гарч ирдэг юм байна. Тийм ба тий. Бас тодорхой давтамжтай, зурагтай, төөрөгтэй тийм хүн гарч ирдэг юм байна. Би өөрөө хувьдаа бас итгэл үнэмшилтэй байдаг болсон. Тэгээ та асуулаа сая та бас л одоо энэ сүүлийн ерөнхийлөгчийн сонгуулийг л бас л оноод хэлчихье гэж таяа дүгнж байгаа юм шүү дээ. Тэн дээр одоо яг хуу тийм хүмүүс одоо бас янз бүрэл байх үзэг хийх байх л да. Зүгээр ерөнхийдөө бас би яг эргээд бас сонин хэвлэлээр гарсан юм а санахад бол би бас тэр үзэж хараа тэр хүмүүс дотроос одоо ямар хүн гарах вэ гэхээр нь одоо бүх хүн ерөнхийлөгч болох юм байна гэд хариулсан байдаг. Тэгээ одоо манай энэ одоо байгаа ерөнхийлөгч маань бас яхахгүй л одоо алдартай бүх хүн хувь төөргөөрөө гарч ирж дээ гэж тий. Энэ бол бас ард түмний захиалгаар нийгмийн тийм тэгээ хүний хувь тавилан заяа төөрөг гэдэг маань одоо бас өөр юм аа гэж.
За сүүлийн үед бол манай бурхны шашинхууд бол мухар сүжгээс нэлээд бас татгалзаж байгаа юу их одоо бурхан шашинтан сүсэгдэнгүүдийн боловсрол их өндөр болж байна. Зүгээр нэг одоо бас юм янз бүрийн асуудгүй нэлээд одоо бас эрдэм нам өндөр боловсрол өндөр болсон учраас одоо тэрний юмны өвчийг олох гэж ажил төрлөө төлөвлөдөг зүг чигээ гаргадаг ядаж ноён нуруугаан асуудаг юм болсон байна. Ерөөсөө хүн заавал бурхны шашнаас илүү за эцэг хийгээ хайрлна уу, эцэг хийгээ шүтнэ үү, бурхан сүжиглэнэ үү тодорхой нэг заавал нэг шүтэх юмтай байх ёстой. Ямар ч хүн шүтэх юмгүй хүн бол маш одоо хэцүү. Тэр хүн өөрөө итгэл үнэмшдэггүй байна. Тийм учраас тэр хүн шүтэх юмтай хиний юугаа шүтээд нэг зурхаач дээр очиж байна тийм ээ. Тэгвэл тэр хүн чинь нөгөө өөрөө урам зориг зурхаачаа чигийг гаргаж өгөөд урам зориг болоод за жишээ нь одоо жидийн ноён нуруунд дээр чинь гол юмнууд нь гардаг. Тэрийгэ үзүүлээд урам авдаг. Жишээ нь одоо жил орж байгаа ямар байх юм жил тийм ээ. За тэгээд энэ дээр чинь амь нас нь ямар байх юм, бие эрхтэн ямар байх юм, сүлд ямар байх юм, хил ам нь ямар байх юм, ажил төрөл нь ямар байх юм. За тэгээд оол зашиг нь ямар байх юм, гэр бүлийн байдал нь ямар байх юм, ноён нуруу ямар байх юм гэдгийг сүүлийн хэдэн жил бид нар одоо юм ингээ хүмүүсийн боловсрол өндөр болоод байгаа учраас цахим гэдэг юм уу? Одоо юу гэдэг цахим одоо энэ компьютер тийгээд давтамжийг бодоод жилийн ноён нуруу хевлээд жил болгон хевлээд тараачдаг. Тий цаг хэмнээ. Тэрэнд одоо хүмүүс маш их дуртай байгаа. Тэгээ манай дээр одоо жил болго ирээд очрлоод авдаг. Одоо ингээ бүр гар утсаар өгье гэсэн юм төлөвлөгөө байгаа. Би манай дараагийн төлөвлөгөө. Тийм орчин үетэйгээр За энэ бол одоо их сайхан үйл явдлуудаа ягарахгүй манай одоо Монголын бурхны шашин байна одоо олон улсад одоо бас нэр нөлөөтэй тийм ээ. Тэгээ анх бол Азийн буддист их таймны хурлыг намайг оюутан байхад байсан л да. Тэгээ өдөр доктор гэдэг би тэгээд оюутан байсан. Тэгээд одоо бас их сонирхож тэрнээс хойш харамсалтай нэг олон жил тасарсан. Тэрнээс хойш чойж амсгаа гандан жилийн хийд юм байна. Тэргүү хаан Дэмбэлийн чойж амсуу Азийн буддистийн таймны ерөнхийлөгчээр сонгогдсон. Тэгээд ерөнхий сонгосноос хойш ерөөсөө одоо 90 оноос 20 хэдэн жил тасараа 30-аад жил тасарсан. Огт хуралдаагүй харамсалтай. Тэгэхээр энэ жил харин нэг сайхан жил энэ одоо их буянтай бат цагаан дуганы одоо нээлтийг тохиолдуулаад тэгээ нээлтээ хийж амжаагүй барилганч сайн дуусаагүй одоо энэ хурал ингээд ямар ч байсан албаасаар зохиогдсон бол сайн хэрэг. Гэхдээ одоо манай монголчууд бол одоо бас энэ бурхан шашны нэр хүндий гадаад их зөв гарах хэрэгтэй гэсэн бас хувийн дүгнэлт байгаа. Яаруу сандруу тийм ээ. Тэгээ одоо бас нэг тийм зарим төлөөлөгчд нь одоо бас яг шууд хэлэхэд бол жишээ нь Оросын одоо төлөөлөгч Оросын одоо тэр явлагын дац буддийн одоо шашны ерөнхийлөгч аюушээгч гээд хамбал нам нь байгаа ирсэн. Тэр хам бол одоо бас энэ хурал дээр ирэхдээ их шүүмжлэлтэй хандсан. Дэндүү бэлтгэл муу байна. Энэ одоо удирдлага одоо сонголт одоо чойжам самбгата эсвэл одоо энэ удирдлага нь бол огцруул бүгдөө огцор олон жил одоо ингээ хуралдуулаагүй. Тэгээ одоо энэ их жаахан одоо сэтгэл таагүй ширээгээ зөхиод одоо их
Тэгээд энэ хурлыг орхиод онгоцоор нисээд явсан байгаа. Тэгээд тэр бас юу хэлж ийм нэхэр бас бид нар бас энэ бурхан шашныхаа нэр хүндийг их зөв гаргах хэрэгтэй. Тий. Өөртөөхөө дутагдал алдааг бол хүлээж сурах хэрэгтэй. Олон сайхан одоо энэ бурхан шашныхаа төлөө их зөв алхам хийж бодлогоо их зөв тогтоохгүйгээр зөвхөн мөнгө төгрөг ч юм уу тийм ээ тодорхой нэг зорилгоор өөртөөхөө одоо олон улсын хэмжээний нэмийг өөрийнхөө санаанд нийцүүлж одоо ингэж хийх энэ бол бас их эсэргүүцэд тулгарах тийм ээ ялангуяа зөрчилдөөний үүсэх. Энэ дээр хэлэхэд одооний та бас асуулаа. Одоо дөнгөс самбат хурлын гол агуулга нь бол зөрчилдөөнөөс зайлсхийх гэсэн одоо ийм ч юм. Тэгэхээр энэ бол одоо сайжирч штэ. Төрөөнийхөө Азийн бүддистний зөрчилдөөнийг ойлгосон байна гэж би ингэж үгэнж байгаа. Гэхдээ тэгээ байгаль хамгаалагч ийм хоёр чиг дээр хийж ийн л та тийм үү. Гэхдээ энэ дээр одоо хамгийн түрүүн юу байх вэ гэхээр одоо тэр ив найрамд шашны ив хоорондоо бурхны шашин хоорондоо ив найрамдтай хоорондоо өөрснөө энэ хоорондох зөрчдөөсөө ангижрахгүй байна гэдгийг энэ олон улсад дэлхийд дахин энэ одоо энэ самбад 3 хуралч нэг онцлог нь бол тэнд одоо тэр Оросын бас нэг Кристийн нэг юм одоо бүр загалмаатай нэг төлөөлөгч байж л байлээ. Тэр бол ажиглаад дэлхийн нийт харж ийн гэсэн үг шүү дээ бидний. Тэр өөрсдөө энэ Монголын бурхны шашны хоорондоо энэ ив найртай нэг нэгэндээ хүндэтгэлтэй байхгүй хоорондоо зөрчилтэй байгаагаа нээлтнээсээ эхлээд харуулдаг байгаа нь жаахан тийм бас манай Монголын бурхны шашин цаашид хэр хоол явах вэ? Хэр үнэлэгдэх вэ гэдэг энэ юм шүүмжлэлтэй талаас хандж байгаа. Зүгээр яг хуу нэгдүгээр хоёрдугаарт нь бол одоо би бас бодохдоо энэ Бацагаан дуганайг нээхэд бол ядаж улсын комисс аваад нэг байгууллагын чинь зөвшөөрөл өгдөгд тэгжээж нэхгүйгээр дээрээсээ одоо саяын борооноор юун задарсан, ус алдсан, нийл ус. Тэгээ одоо энэ цамын хамаг үнэтэй юмнуудаа усанд норгоход сандарцгаасан. Тэр нөгөө биний хэлээд байгаа бүх бэлтгэлээ хангаж ийж дэлхийн нийтэд шашныхаа нийт төрийг авч явахгүй яаруу санд руу улсын одоо ашиглалтанд ороогүйч барилгадаг юм энэ монголч одоо том байраар дутсан биш олон улсын хурлыг одоо айлч сайхан зочд буудалд хийж болно шүү тийм ээ. Тэгэхэд тийм дутуу хагас бас нэг жоохон алдаа гарч яана удаа гэж зүгээр жоохон сэтгэл хэмжиглэж байгаа шүү. Тийм. Энэ бол одоо улсын төсвөөр баригдаж байгаа. За тэр хурал дээр бол олон нийтийн салбарын дарган таас онсон хот гараг гэж залуу энэ бол одоо 21,000 м квадрат ийм том сүм дугуйн улсын төсвөөр баригдаж байгаа гэж. Тэгээ барилгын хүн бол одоо 1 м квадрат нь 950,000 төгрөгөөр баригдаж байгаа гэж. За тэгвэл тэр барилгын автор нэм цогт нь болохоор бас зөрөөтэй хоорондоо 40,000 м квадратаа гэдэг. 40,000 м квадратыг та боддоо 900 одоо би тооны зурхай хүн учраас их амархан байна шүү дээ. 950,000-аар бодох юм бол одоо шууд 38 тэрбум төгрөг болж байгаа шүү тийм үү? 38 зөвхөн барилга байхад. За тэгээ доторх бурхан дахил сэлбэр гэж 40 мөнгө байгаа шүү. Тэгэхээр ямар ч байсан улсаас одоо 40,000 авторынх нь үнэхээр энэ зүг бол 40,000 м квадрат гэх юм бол 38 тэрбум төгрөг. За тэр Гандангийн олон нийтийн албаны дарга од гарагийн 21,000 м квадрат гэж үзэх юм бол одоо таална тийм үү? Одоо 20 тэрбум төгрөг төсвөөс гарчээ гэсэн ойлголт байна шүү дээ. Тэгэхээр бас их анхаарал их хөрөнгө зарсан. Тэр энэ одоо саяны бас хүмүүсийн одоо анхаарал татсан зүйл гарлаа. Чойжин буулаа гэдэг. Тэ хөрөнгө 100 жил буулсангүй. Тийм. Таны тайлбарч. За тийм ээ. Сая одоо яг нээлтэн дээр бүр өглөө нээлт бол одоо 4 цагт эхэлсэн байгаа. Тэгээд 5 цагийн үед бол одоо 14 дэх Далай ламын одоо төлөөний хүн 14 дэх Далай ламын чойжин шишилж байгаа найчин чойжингой
морилсоо. Морилж хойжин буусаа. За манай хэвлүүд бол их шуурч байна. 100 жил одоо буугаагүй хойжин буулаа гэх тийм ээ. Нэг юм айлцсан бай таа. Тий. Тэгээд энэ бол манай Монголын уламжлал манайхан бол гадны чойжин буудаг уламжлал дөрөөсөө би сонсоогүй. Монголчууд одоо энэ одоо швейц чойжин ламын сүм үйдий. Яагаад чойжин лам вэ? Тэн чойжин буудаг гэсэн. Төрийн чойжин буудаг. Тий. Одоо тэр уламжлал байна. Тэр чойжин бууна гэдэг нь одоо ямар нэгэн одоо нэг хүний юм уу тэгж одоо чойжин буугаад нэг хүний хойдох тодруулт нэг хүүхдийн хойдох тодруулдаг ч юм уу тийм ээ тодорхой нэг зан үйлийг зүгэнж буудаг. Тэгэхээр сая одоо жоохон тэнд бас тэр олон нийтийн л одоо би мэдээлэлтэй байгаа шүү дээ. Албаны даргын хэлж байгаагаар бол одоо Монголын бурхны шашин одоо удаан сайхан оршин тогтнох тухай буулаа л гэж гэсэн тайлбар өгч хэлээ л дээ. Гэхдээ яг тийм биш байхаа гэж бодож байна. Зөвхөн тэр чойжин буусан хариуга Монголын хард мэдгэжтэй зөвхөн чойжин самбугай жишэндэл шивэнсэн гэж сонссон. Би дотор ороогүй л дээ. Тэгэхээр энэ бол одоо бас тийм нэг зохиомл юм уу тий? Гадны нэг шашин, гадны нэг одоо хинч вэ хамаагүй хуйлгаанч байна уу, чойжинч байна уу, бөөч байна уу ирж Монголын бурхан шашны асуудлыг шийддэг уламжлал байж бас болохгүй. Монголын бурхан шашин бол Монголын бурхан шашин. Монголчууд л өөрсдөө асуудлаа шийдэх ёстой. Тэрүүнээ сонгох ёстой. Бурхан шашнаа тэрүүнээ сонгох ёстой. Тэр уламжлаа даах ёстой гэж би бол ингэж л үздэг. 10 дугаар богдны хойдурыг тодрууллаа гэж одоо манай хэвлэлээр шүүхсэн шүү дээ. За яг хөө хэвлэлээр шүүх бол нэг өөр хэрэг. Тэ хэвлэлийнхэн бол хардах хэрэгтэй. Олон удаа тийм ордлого хийж байгаа. Ер нь бол 10 дугаар богдыг тодруулах гэдэг гол шалтгаан бол Монголын бурхны шашныг зөв тэргүүнтэй лангуудаа их олон удаа бодилсан шүү дээ тийм үү 9 дугаар богд дээр баахан бодилсан. За тэгээ 8 дугаардаас хойш тэр түүх яриул одоо ударна. Тийм учраас товчтой хэлэхэд бол энэ чинь Монголын бурхны шашин гэдэг шиг том ойлголт бурхны шашин байна. За тэр яагаад тэгэхээр одоо энэ богдын тамган дээр байгаа. Тэ? И хоёр л өгүүлбэр байгаа. Маш онц хийсэн. Төр бат шашин тунгалаг гэдэг л үг байдаг. Ерөөс богдын тамга дээр. Маш онц хийсэн. Маш чухал хоёр. Маш чухал. Төр нь бат бүх байг, шашин нь хэрэгүү тунгалаг байг гэж. Тэгэхээр одоо манай бурхны шашин тэргүүнээ сонгохтой хүртэл одоо хэрэгүү тунгалаг, сэвгүү монголчууд өөрснөө тэр өөрөө оюуныхаа удирдагчийг л олох гээд шүү дээ монголчууд. Хүн гэдэг нь ерөөсөө оюуны юуны сэтгэлийн амьтан хүн гэж ярьдаг. Тэгээ бусдаас ялгарлах нь хүний оюун сэтгэлд байгаа. Тэгэхээр оюун сэтгэлийнхаа оюуныхаа удирдагчийг л зөв сонгож ээж монгол хүн болгон одоо одоо оюун ариусгах тийм ээ бас их том үйл хэрэг бүтэх юм аа гэж миний хувьд ингэж бодож байгаа. Энэ дээр бас одоо олон янзын маргаан за тэгэл олон янзын хэвлэлээр зөндөө юм гардаг шүү дээ тий. Алийг тэгээ одоо тэгээд бүр их хурлын одоо гишүүний хүүхэд одоо 10 дугаар богдоор сойгдож байна. За одоо гарамжил гишүүний нэр олонтой гардаг. За тэгээ хитэн төвд ламын нэр гардаг тийм ээ. Тэр энэ бол одоо бас байж боломгүй зүйлтэй. Хитрхи тэрийг нууцлаад хитрхи тэрийг нууцаар тодруулах бүх ард түмнөөсөө нуугаад байх хэрэггүй. Харин ч эсэргээрээ миний болоор ил тоо тэр ардын хүүхэд хөдөөний одоо тэр юу игэл ардын хүүхдийг ард түмэн өөрснөө олоод тэрийг бүр шалгаад эрдэм номын шалгаад ард түмэн өөрснөө хүлийн оюун санаандаа хүлийн зөвшөөрөөд тэгвэл оюун санаахаа удирдагчийг зөв сон хэрэгүү тунгалаг ширгүү сайхан тунгалаг шашин юу гэм одоо толгооноосоо л эхэлдэг гэдээ бас яар. Тэгээд хүн ч гэсэн одоо толгойн л сайн бол тэр хүн мэдээж удирдлага сайн явна шүү дээ тий. Тэгэлгүй яг юм. Би ингэж хараад яг дотоод төлөвлөс байна тэр. Орон орноос ингээд бэлэд туслан зүйл өгсөн байна. За. Одоо энэ одоо
баагуулсаа намаа хайдмаа гэдэг одоо 50-г байна. 50-аас хүрч байгаа. Тэгэлгүй яах вэ? Байхгүй байна. Оо за арах хэрэгтэй шүү дээ. Тэр одоо зогсон дугуйд одоо хамгийн том бэлэг нь би сонссон энэ эдгээр эрдэнэ сайдаас өгсөн. Багш. Хамгийн том бэлэг бол 2 шавтайгаа. За одоо тийм л байх. Тэгтээ яг хөө энэ гол одоо шүтэр бурхан Бацаагаан зогсон дугны хамгийн гол шүтэн гэж байдیں۔ Гол шүтэн мэдээд бас бэлэглээрээ зөвл байх л да. Бурхан багш энэтгийн одоо ерөнхий сайдын хамбал дээр нээлтэн дээр бийс болсон бэлгэлсэн гэдэг юм уу хандвилсан тэнд бүтээсэн бурхан багш гэж ярьж байгаа. За тийм тэр бурхан багш нь мэдээж энэтгээс байх нь зөв байх. Гэтэ бурханаа яаж бүтээвэ гэдэг нь чухал. За миний олж харснаар бол тэр нэг жоохон үнэхээр сэтгэл имжигмээр ёс бус хоёр лав үйлдэл гарсан байна. За тэр том хүн өөрөө мэдээж хөрөнгөнд гаргасан өөр нэг хүмүүс бүтээсэн бай таарна тийм ээ. Тэр хүмүүс тэр мөнгө төргөн дээр энэ одоо энэ зөвшөөрсөн юм уу яасан тэрийг бол сайн мэдэхгүй байд одоо. Гэхдээ л монголчууд хизээч зүгээр хувийн хийдэж бай зүгээр нэг сумын мөргөлийн хийж бай хизээч тэр дугныхаа гол шүтээнийг хар төмрөөр хийдэг л байхгүй юу. Өөр хар төмрөөр хийсэн. Бүр хар төмрөөр тэгтээ хар төмөр гэдэг чинь юу гэхээр хар төмрөөр монголчууд юу хийдэг гэхээр хутаг, жад, хүүтэн мис хүүтэн зэвсэг хийдэг. Ерөөсө хутаг, жад, мис за одоо ингээд л одоо янз бүрийн одоо 9 эрдэнэд чинь ордог байхгүй юу? 9-нд чи одоо алтар мэдээж алтар хийх чадахгүй ш. Тэр том алтар хийж чадахгүй байсан байж болно. За мөнгөөр хийж чадахгүй байсан байж болно. За бүр зэсээрч хийж чадахгүй байсан байж болно. Гэтэ ерөнхий нэг улсын ерөнхийлөгч бол зэсээр хийвэл хийчих байх л да. Тэгтээ арай л хар төмрөөр бол хий гэсэн тэр одоо ёсон жоохон бэлэгдэл муутай. Тэгээд нөгөөд бурхны чинь ер нь монголчууд тийм хизээч харин шүтээний хар төмрөөр хийжсэн уламжлал байх. Тэр маш том доромжлол болох байхгүй. Одоо тэгээд хар төмрөөр хийсэн болж байна. Тий тэрийг одоо буцаахал ёс тэр билээ. Тэр баримтууд нь байж байгаа. Тэгэхдээ тэр бурхны чинь шүншигээ доотлолт нь ингээд хөөхөн уламжлал байдیں۔ Одоо хүмүүс бид нар мэдээж таачсан энгийн бурхан авахта шүншигээ доотлолт нь ингээд доороос нь ингээд амилуулдаг шүү дээ тийм ээ. Тэрийг нь болохоор бүр зэвэртсэн тийм одоо гэтээ нэг ийм хин дугуйг нэг бүтэн төмрөөр хийчих болно. Ингээд таллаад гагнчихсан байх шийдэ. Тэгээд тэрийг одоо монголчууд энд гагнаад болохгүй, шүрүүвтэй болохгүй, хөөхий тэгээ шар бодог, ар будаад хэсгээр нэр үргэлж ирсэн. Тэрийн дадаа салгаад их л зовлон болсон. Тэгээ даац нь маш хүнд. Тэгээ нөгөө хийсэн нөгөө нэг сентин дээр нь сентин тэрийг даахад маш хэцүү. Хаалгахаа баримжаа хаалгаа анх автор нэгт хаалганыхаа хэмжээг зааж өгөөг учраас нөгөө бурхны цонхоороо багтдаггүй одоо хэдийн хэсэг гагнуураар салгахаас авахгүйдаад ийм олон зовлон бэлэгдэлгүй. Дээр нь нэг том бэлэгдэлгүй зүйл бол модон хохимын өдөр мэлмийг нээсэн тэр бурхны модон хохимын өдөр хизээч бурхны мэлмийг модон хохимын өдөр монголчууд нээдэг бэлэгдлээд. Тэгээ харахгүй шин нэг хамгийн их бэлэгдэл муутай тэр энэ сайхан том бурхан багшаа шүтээнийг таас харанхгүй шүн модон хохимын өдөр мэлмийг нээдэг ийм уламжлал Монголд байхгүй. Тэр бол ёс их одоо би Монголын одоо бурхны шашинд бол энэ дээр одоо маш их одоо харамсаж өөр их бэлэгдэлгүй юм боллоо. Тийм энэ бүх баримтанд байдаг. Тийм учраас энэ ямар бэлэгдэл байна гэхээр тэгээд тэр бурхандаа одоо Монгол улсыг модоо бариарай гэсэн шиг Монгол улсын ерөнхийлөгч мөргүүлээд бүх хүн өөрснөө мөргөө ерөнхий сайд нь мөргөж байгаа. Тэгээд тэр нарийн имийг тэр хэд мэдэхгүй шүү дээ. Яг юугаар бүтээсэн, яасан, ямар өдөр нь одоо яг модоо хүмүүс таах тэр нь бүгд баталгаа тэр хүмүүс нь баримт яриа байж идэг байна. Тэгэхээр одоо тэн дээр юу одоо таны хэлдэхээр тэр энэ одоо сайхан шүтэнэ бүр үнэхээр сэтгэл зогсгүй мэдээж нэг би одоо хувь хүн гэж би над нэг хүн нэг бурхан багш биелгийлье. Тэрийг би сэтгэл зогстой бол гэрийнхаа шүтэн болгоно. Сэтгэл сэвтэй тийм одоо байх юм бол тэр эзэнтэнд баярлалаа гэж буцаагаад өгөх ёстой шүү дээ. Тийм биз дээ. Тийм л юм болсон да. Монгол улсын хамт төсний эдийн одоо тэргүүн хамт чаажин хамт бол тэр буцаах хэрэгтэй байж дээ. Хариуцлага хүлээх хэрэгтэй байж.
Тэгэлгүй яг ил зэрэг гаргаад одоо энэ хар төмрөөр хийсэн төмрийн зэвэрсэн за ган гэж гүриж одоо гэж хэлж магадгүй ган гэж байдаг. 9 эрдэнд ган орно шүү дээ. Тэгэхээр ган бол хизээч зэвэрдэггүй л байхгүй. Гангаар хийсэн байж ган хизээч зэвэрхгүй. Тэгээд зүгээр л зөөх орон зэвэрж ийн гэдэг чинь бүр хар төмөр дотор бүр одоо юу гэдэг хог дээр манайхын машины нэг төмрийн хог байдаг шүү дээ. Тэр төмрөөр хийсэн сэтгэлдээ би ч гэсэн тэрийг хараад үнэхээр сэтгэл эмзэглсэн. Гэхдээ даанчтэй гэдэг одоо нэр үнэхээр гонсоосон. Тэгээ нөгөө шашин тунгалаг гэдэг чинь бид нар юу шүтэх гээд байна? Гол шүтээ нь бурхан багш. Итгээд хүн болгон мөргөн. За одоо ингээ ерөнхий сайдаас авахгүйгээр би ч одоо орж үзээгүй л дээ би орж чадаагүй байгаа. Тэгээ бүх сүсгтэнгүүд чинь тэнд л мөрөх гэж орж идэх өөргөө. Тэр хүмүүс чи одоо харааг үзээг болохоор одоо нэг сайхан бурхан одоо амьд амилсан бурхан аврал гууж очиж байгаа юм байгаа үстэй. Тэр шүтээний юугаар хийснийг мэдэхгүй шүү дээ. Яаж хэдний өдөр ямар модоо өдөр мэлмигийн нийснийг ч мэдэхгүй байна. Тэгээд бүх юм чинь бочрыг мэдвэл одоо хүний сэтгэл мөрөх гэдэг бол одоо бас бүх хүн мөрөх гэдэг чинь тэгээд хүмүүст ямар аврал яах юм одоо ямар модоо байрыг гэж оч мөргөлтэй нь биш. Чи их билэгдэл муутай болж байгаа. Дээр нь бас тэр Далай лам бас очиж онцгой хэлж Далай ламын өргөсөн богд зонхоо 2 шавтайгаа. Тэр нь бааз адилхан хар төмрөөр хийсэн. Энэтгээс ирсэн энэ бурхан хар төмрөөр хийсэн. яагаад тийм нэрээ. Зоёлтой богд хар төмрөөр хийж байгаа. Гэхдээ харин эндээс сайн тал нь бол харин хэлэхгүй байна лээ. Өндөр гигийн зан базрыг манай ерөнхийлөгч өргөсөн зан базар нь жинхэнэ харин зэс биш гуйлаар хийсэн. За тэрний одоо тэн тарин мөрөхөд бол одоо тэр бурхны сайхан одоо үзэмж чанар бол тэмээ өдөр шүн шиг ялгаатай. Тэгээд та орж харсан биз дээ. Ямар их гоё тэр өндөргийг манай монголчуудын өөрсдийн бүтээсэн бурхан. Яг тэгээр нь яг номоор нь бүтээсэн. Өөрсдөө тэгээ бүтээж чадчихж заавал гаднаас тэр төмөр хар төмрөөр хийсэн бурхан авах бэлгийн төгсөн ч байсан авах шаардлага байхгүй л гэж байна. Монголын ард түмний андгаар сонссон шүү дээ. Тэгсэн тийм Жанграсын чинь тий зэсээр усгсан тийм. Заахан бүр эрдэнтийнхаа зэсээр ингэж л бүтээх хэрэгтэй байхгүй. Өөр их орны байгалийн баялагаар ард түмэн босгосон шүү дээ. Одоо Жанграсын гэснээс нөгөө Жанграсын чинь ямар гоё байлаа. Одоо нөгөө дотор нь манай гандан тагчны хийд нэг ийм том зуул өргүүлж 30 мянган төгрөгөөр өргүүлдэг. 30 мянган төгрөг олж зуул өргүүлсээр байгаа. Нэг тортог. Одоо тэрийг уг нь соёлын яамны харьяа баймарын тэр одоо ард түмний өмч шүү дээ. Тэр ард түмний шүтээнийг гандан тагчны хийд байна хамгаалаад байна уу? Тэргөөр мөнгө төгрөг олоод байна уу? Одоо тэрийг буцаагаад тэр бүт гардгүй ш тэр муу тосны тортгийг арилгахад бол хамгаалах биш. Тийм. Тэгээд одоо тэрний сан мөнгөний аваад байдаг бурхнаа хамгаалдаг. Гэхдээ хаяа би ороод мөрөхөд одоо нэр танигдгаа болчихсон. Тэрний дотор яг нэг аюултай юм би. За шүтээний яг тоос одог урд юм би. Шүтээний ард нь та бүр сонсууд бүр гайхна. Хөөсөөр хийцэн бурхан багш одоо ч өнөөдөр ч байна. Барилгын хөөсөөр хөөс тэр бол яг үдэ нөгөө нэг ингээд одоо нэг шашны яг 10 зүрийн арга хэмжээ тохиоход ингээд нэг хүн өргөөл явцдаг хөөс байхгүй юу? Тим арга хэмжээнд болно. Тэгээд нэг бурхан багшийн ингэсэн нөгөө бүр багийнх нь хөргийг хүүгээд авахыг нь бас хөөсөөр хийцсэн. Ингээ бурхан багшийн нирвандэр үзүүлсэн хөвтэйг яг Жанграсын ард нуугаад хүн харагдахгүйгээр бүр уртаа хөөс. Босоо байгаа бурхан багш нь бас хөөс. Тэгээ хөөс нь ингээ имрээ унж. Гэхдээ тэрийг Жанграасыг байрлуулад яах юм бэ? Тэр урлагийн газар юм уу? Нэг шоу мов хийдэг хүмүүс яг уу тэрийг ашиглаж болно л доо. Талбай дээр мөн тэр машин дээр ингээд та нар зураг авахаар бурхан шиг харагдаж байгаа юм. Үнэндээ бол зүгээр барилгын хөөс байхгүй, зузаан хөөс. Энэ арай л хитэрнэ. Тэгээ ард түмнийг бас тэгж доромжилж болохгүй шүү. Юу гэдэг телевиз ч юм уу нэг бол одоо юу гэдэг дуу үжгийн чуулга ч юм уу дараа нь байж болно. Тэр хөөсөн бурхан байж болно. Нэг ингээд байж байхдаа тэр ард түмний Монголын ард түмний шүтэн Жанграасыг дуганд бай. За нэг дүгээрт нь тэр яг байх нь байдаг юм байж хадгалах газаргүй. Гэхдээ тэр хажууд нь зул өргөж яг хөөсөн бурхны хажууд зул өргөж байгаа юм. Тэг гал гарвал яах нэг онцгой байдлынх нь хаа байна. Тэр хөөс шатлаа хөөсөн бурхан шатна Жанграасыг чи модон дуган тэр чигээр шатдаг юм байгаа үү?
Тэгээ Монголын ард түмэн Жанграасгийн дуганчгүй, Жанграасыг шүтeenчгүй болох юм уу? За тэнд нэг 150 хэдэн камер байдаг гэж байгаа. Гэхдээ тэр камераар хараад тэр камер галыг одоо шатхыг нь баримтжуулна гэхээс галаас хамгаалж чадах юм уу тэр камер? Үгүй шүү дээ. Тэр энэ дээр одоо үнэхээр сэтгэл эмзэгдүүлж байгаа. Тэгээ одоо би бол одоо Монголын ард түмэн бас их ухаалаг ард түмэн шүтэнэ тэрийг одоо би нин даруй гэхэд ядад тэр хөөсөн бурхныг хандгийнхаа захиргаанд одоо бүр гуйж хандхад тэр хөөсөн бурхнаа өөр газар хадгалчаач дээ. Одоо яа их вэ? Тэг нэгдүгээр тэр онцгойгийнх монцгойгийнх болохгүй бол одоо тэрийг хүчээр авахгүй бол энэ аюул ойрхон байгаа шүү гэдгийг л одоо хэлэх гээд байна л да. Ես одоо бас нэг зүйл асууж байна. Энэ өнгөрсөн жил би бас өнгөрсөн зам бас найзтайгаа уусаа явж байгаа. Сандаа жоохон найзтайгаа мараад. За. Тэгээд нөгөө маань дотор бас нэг яшин шүтгүүлж гисэн. Чойжоос хамбал бас танил тал найз нөхдөд холбоотой юу жоохон шүмжсэн. Өнөөдрийн манай бүхшны одоо өнөөдрийн байгаа биш байна. Ялангуяа амдагчдын хэд бол одоо энэ одоо зөвстэй холбооч тийм номыг одоо тарихаар уншуулдаг. Олон жил болж байна. Тэгээд одоо хаана утсыг худалдаа авалтын газар юм уу, харилцааны зах юм уу, тийм сэтгэлийн байхгүй болсон. Тэгээд энэ одоо ард иргэдийн зовсон хүмүүсийн одоо юу гэж ингэж тоолж байгаа юм шиг байдал. Тэгэхээр энэ эсэргүүцсэн яг ийм байд юм. Одоо олон орнд тийм биш үү? Одоо сүсэг бишрлээрээ санги өргөж байна. Тийм ээ? Тийм байж тээ. Тэгдэг баг. Тэгэхээр энэ тарифтай болсон. Тэгэхээр ийм одоо байж болохгүй. За тантай санд нэг байна. Би нэг олон жилийн өмнө одоо энэ элбэгдэр ерөнхийдийн үед би бүр асуудал болгоод ерөнхийдөгч энэ тухай энийг болиулж өгөөч гэж алтан бичиг өгч ирсэн. Тэгээ ерөнхийдөгчийн тамга газар надад хариу ирсэн. Таны сандыг дэмжиж байна гэв. За ашгүйдээ гэсэн чинь тэгээд таг. Харин сүүлд нь бүр Eagle телевизээр бүрэн зураглал гэдэг том нэвтрүүлэг хийгээд тэгээ нөгөө ч хамт чинь тэр бичгийн эсрэг одоо та бүгд монголчууд сонсон та бүрэн зураглалаар нэг гой хувцсан өмсөөл. Тэгээ телевизийнх чинь баахан шуурсан гандан руу нөгөө тарифийнх нь одоо шинэ ганжуур данжуурхад 15 байж байгаа 20 мянга болсон байна. Алтан ганжуур 20 мянга болсон байна. Тэгээ өдрийн хэдэн зуун хүнийг бичээд идэг алтан ганжуураа унссангүй хойд мэддэхгүй. Хаана хизээ унсд мэддэхгүй. Тэгэл каасанд бичээд идэг мөнгө нь аваад идэг. Тэг энэ чинь энийгээ болооч хань дээр болгоч гэдэг ингэсэн чинь хамбгой ингэж айлдаж байгаа. Энэ бол тариф биш ээ. Энэ бол харамж. Би отооч ойлгохгүй байгаа. Гэхдээ ингээд үнийн бичээ тавьчихсан юм яхаар харамж гэдэг. Харамж гэдэг чинь сүжгээрээ өгөх юм ил хэлэх баг. Манай хэд бол би энийг эсэргүүцээд одоо 30 жил анх байгуулгаснаас очроод манайд зурхайд одоо ч надад үзүүлж байгаа бүх хүн мэднэ. 30 жил би ёстой хүний өглөгөөр хүн юугаа өгнө миний ширээн дээр тэргээл тавина. 1000 төгрөгөө тавина уу 100 төгрөгөө тавина уу тэр хүний сүжгийн асуудал гэдэг. Харамж гэдэг чинь хүслээрээ л өгнө. Тэр хүн ямар болцоотой байгаа юм. Тэр хүнд миний үжиж өгсөн юм хүрсэн юм уу хүрээгүй юм уу сэтгэл нь тийм үү? Тэр хүн заавал над итгэх албагүй шүү дээ. Тэгээд дээждэг олигтой юм мэдсэнгүйдээгээд мөнгө өгөхгүй ч байж болж дээ. Өө шаар дэмээ цагийн газрын 6 ч үуч мэддэг юм байна. За баярлалаа гэж хэлээ гарч болно. Манайх ийм тэргээрээ манайх муудаагүй. Тэрнээс бид нар ч би 30 жил ажиллахад манайх тийм харамжгүйгээр өглөөгөөр ажилласнараа муудаагүй. Би ч одоо нэлээд хідэн сүмгийд барьлаа шүү дээ. Энэ олон сайхан сүсэгтний өглөгийн эзэдийн одоо хань юм аа юугаа сэтгэлийн өглөөгөөр. Гэхдээ тэгээд одоо хандан бан тэр уг нь яг биднэртэйгээ адилхан болчууд тэгэж одоо бидний ингээр одоо хандан муудах гэдэг нэг үгүй цаанаа шашин нөө миний хэлдэг тунгалаг болох байхгүй юу? Ер нь олон хүн очиж байгаа гэдэг бол одоо бас юу гэдэг юм чинь тийм эрэл хэрэгцээ байна гэсэн. Одоо жишээлбэл Францын Луврын музей. Луврын музей шүү дээ. Тэр чинь ийм өдрийн орлогод тооцоолдог гардаг байхгүй. За өдөртөд орж байгаа 360 тэд орлоо гэдэг. Өнгөрсөн жилээс дараа жил ийм болоо гарч ирсэн. Тэгээд Франц хот чинь тэр тийм одоо юугаар аялал жуулчин ямаараа сахиулж идэг гэсэн. Тэгээ санхүү нийлт тод байна шүү дээ тийм. Тэгэхээр гандангийн би бол одоо бас санхүү
одоо юу штэ. Тийм одоо ил тод одоо ингээд ийм тунгалаг байна гэдгийг сонсоогүй юм байна. Тий. Одоо ёстой хамгийн ил тод байх газар ч гандан байхгүй сүсгтэй олондоо энэ сард ичнээ хандив цуглаа, тийм буйны ажилд эдийн зарлаа. Бүр эсрэгээрээ бид ганцхан жишээ нь болж бараг 10 жилийн өмнө юм ярьж штэ. Хэвлэл мэдээлэлээр зөндөө гарсан, сонингоор гарсан. Солонгосын нэг хийдийн төлөөлөгчд гандангийн буйнд зориулаад чойжом самбад 20 хэдүүлээд Весавагийн тань $25,000 байгаа $24,000 хандив өргөжээ. За тэр нь дансаар ороод иржээ. Тэгээд худалдаа хөгжлийн банк байсан бахаа сайн санахгүй байна. За тэгсэн чинь нөгөө худалдаа хөгжлийн банкны хуулга авдаг штэ. Хуулгыг гараад харсан чинь нөгөө тэр солонгосын лам нарын итгэж өгсөн нөгөө мөнгийг бүгдийн чойжом самгаа гадаадад онгоцны зардалд өгсөн байвал яг нь Мөнхбаатар гэдэг гадаад харилцааныхаа ламтай тэр мөр баримтаар дистараагаар байгаа нэр устдаагаа тэгсэн жишээ. За тэгээд дээр нь одоо Америкийн нөгөө дийлэн хотогдгоо байна шүү дээ. Дийлэн хотогдгоо чинь таалдаг зөөхөн өмнө Монголоос авч гарахтаа нэг юм сайхан хаш хөөрөг авч гарсан байна. Ганц хөрөнгөн дээр хотогдгоо хөөрөг. Тэр хөөргөө хамбад итгээд за та миний энэ хөөргийг Монголд Эрдэнэс одоо Монголдоо өгөөрэй тэгээд өгч. Монгол руу явуулсан. Монгол руу хамбат итгээд явуулчих. За хамбат тэрийг хүлээж аваад наашаага германаар дайраад ирсэн билээ. Германаар дайрж ирээд баахан хүмүүс тэрийг гэрчилдэг юм аа. Нэг хурдмаа хамтлагийн хүмүүстэй тамхилсан. Тэгээ хамбачин томроо тэр хамтлагийн хүмүүст энэ хөөргийг таних уу та нар? Миний энэ хөөрг бол одоо дэлүү хотогтын хөөрг шүү дээ. Адис авгаа нөгөөдөлөө ингээд тамхилж исэн. Тэгээ аваад ирсэн ч нөгөө яасан гэхээр Эрдэнэ Эрдэнэт байна шүү дээ. Эрдэнэ Эрдэнэтад нөгөө хөөргийг чинь Эрдэнэ Эрдэнэтийн одоо энэ 120-д байгаа Эрдэнэ Эрдэнэтийн байр байна шүү дээ. Тоосхон байсан. Тэнд одоо хамблам өөрийнхөө амьдарч байгаа 6 өрөө байраар сольсон байвал яах вэ? Одоо тэгэл тэр дэлүү хотгийн хөөрг Эрдэнэт тэгээд Эрдэнэсийн санд байх хэрэгтэй зүйл шүү. Соёлын өв байх юм уу? Соёлын өвдөж байхгүй. Тийм л одоо тэгээ цаашаа ярил одоо үнэн чинь дуусахгүй. За тэгэхээр одоо тиймэрхүү л байх жишээтэй. Одоо ингээд тэр хэлээд байна шүү дээ. Гандагчлан хийдийн одоо асуудал гэдэг яриад байгаа. Биш би бол биш үү. Одоо бидгээр тийш сонсолтоо болоод үүдээ энэ өөрийгөө одоо тэр номоо хаан гэж хамбат номоо хаан гэж үнжилсэн гэж байна. Тэгэхээр би бас одоо тань яваа. Тэгээд ер нь бол ингээд хамламыг ингэж гасаар өрөмжилдэг. Үгүй тийм юу гэж байх вэ чи одоо энэ чинь бүх юм одоо энэ арчилтай өөрөөр хэлбэл одоо гандангийн дүрм дээр нь байгаа. Тэр 91 онд Монголын Бурхан шашны анх дугаар чуулган гэж хуралдсан байхгүй юу? Тэр чуулганаар Монголын Бурхан шашнтны төв гэдэг байгууллагыг байгуулаад санхүүгийн гаргаад ерөнхийлөгчээр нь анх эхлээд мөнгө тэмдэглэдэг лам сонгогдчихээ. Тэгтэл чойжом самгаатын тэр үед нөгөө юунд төрд байсан шүү дээ, нөгөө хуралд байсан шүү дээ, ардын дотоодын хурал. Тэгээд тэрнээс ха дараа гандан дэрэнгүүтээ нөгөө хам болоод одоо гişүү нөгөө даш болбортой нийлсэн л гэдэг янз бүрийн яриа байдгийг. Хам өөрөө хам болонгуудаа яасан гэхээр гандан дэвшлийн хийдийн тэргүүн хам дээр нь өөрөө бүр тэр тэргүүн хам болонгуудаа арх мэдлээ одоо бүр улам ахиулахын тулд Монголын Бурхан шашны төвийг гандан дэвшлийн хийдтэй нэгтгээд хууль зүйн яамын одоо нямдаржийн үед баха нэгтгээд Монголын Бурхан шашны төв хоёр байгууллагыг нийлүүлээд Монголын Бурхан шашны төв гандан дэвшлийн хийд. Тэгээ Монголын Бурхан шашны тэргүүн гандан дэвшлийн хийдийг их хамбаг идэг. Тэгээ одоо саяхан та хэлж байна. Дөнгөж хэдхэн жил 2 жилийн өмнө энэ таны хэлдэг тэр хамб номон хан гэдэг өргөмжлийг бүр хөдөө орон нутагт 20 жил би хэлээ 4 жил хуралдаа одоо хамб ном чинь сайн ажилласан бол одоо юу гэж одоо шинэ Оросын ямар нэг улсын ерөнхийлөгч биш үү. Тэгээд 4 жил болоод яах ёстой тэргүүнээ сонгох ёстой шүү дээ. Тэр дөрмийг бүр тийм тэр дөрмийг бүр уландаа гიშгээд одоо бүр хязгааргүй эрэхтэй одоо хаан болоод
Тэгээ тэрийгэ улам баталгаажуулахын тулд өөрөөгөө сая Хамб Номон хаан гэдгээр өргөмжлөөд энэ ямар зорилготой юм гэхээр Хамб Номон хаан гэдэг хүн чинь бас дахиад ямар эрх мэдэл ирэх вэ гэхээр аль нэг богдыг ч юм уу тодруулах эрхийг олж авч байгаа байхгүй. Тэр цаанаа бас зорилготой. Тэгээ одоо ёстой жинхэнэ хязгааргүй эрх мэдэлтэй хаан болж байна. Одоо Номын хаан. Одоо ийм хууль бус юм байж ерөөсө болохгүй л гэж ингэж үзэж байна. Энэ бол бүгд хууль дүрмтэй. Энэ одоо сүүлүүд ингээд өгчүүдийг шүмжиж байгаа. Тэгээд бас одоо нам нарыг бас шүмжиж байгаа маань. Жишний одоо ерөөсөө арай алганд хийдэггүй гэж хүн авахын төлөө байдаг өгөхийн төлөө биш гээ. Тэгээд Баян Каврын сайхан өшөө тэр услайн ütсэн байдаг. Сайн дүүрээ намаадаа. Тэгээд тэнд бол олон бөхчүүд ханд өгсөн байх. Ганцхан Өн баяр гэж заа ханд өгсөн байдаг. Оо за. Тэгээд бөхчүүд бас тиймэрхүү. Тэгээд яг энэ ингээ яваад хахтаар яаж юм гэхээр бол Монголын ингээ шарын шашин гэдэг бүдгийн шашин гэдэг хорон зай хатж холиодж байгаа. Занзарч. Өөр бус шашин бол төрүүлж байгаа. Одоо Монголын газар нутаг дээр ийм байгаа бол шашин яаж тийж байгаа. Тэгээ энэ одоо танд харьцуулсан харагддаг болсон. За тийм та бас нарийн судалсан байна. Би зүгээр тийм нарийн судалгаа хийгээгүй. Сүүлийн үед бол яг хоо энэ шашны одоо статистикийг бол тэр болгон бас нуус байдаг юм элэ. Гэлээ гэхдээ одоо энэ хамгийн гол мэдээлэл бол 90 онд бол гэхэд угаасаа энэ төр зүйн мэдээ харилцааны хууль гарахаас өмнө Монгол улс ямар ч байсан 100% бурхан шашинтай байсан монголчууд. Гэтэл одоо энэ хэдхэн жилийн дотор ердөө 40 хүрэхгүй 30 хэдхэн хувь болсон бүдгийн шашин. Та тэгээ түрэгдсэн байна. Өө ийм хурдан түрэгдсэн. Тэгээ тийм хурдан түрэгд. Энэ бүх сум болгонд христийн шашин сум байж. Бүгдөөрэнд байна. Тэгэхээр одоо манай бүдгийн шашны энэ дээр хэн хариуцлага тэр бүдгийн шашныг одоо өөрөөгөө өргөмжлөд байгаа тэр хүн хариуцлага хүлээх юм уу? Энэ яах юм тийм ээ? Яаж шийдэх юм? Тэгээ бид хоорондоо энийгээ энэ одоо бодлогынхаа асуудал шийдэхгүй гадны шашин бодлогоор ийм хурдан юу Монголын чинь нөгөө Монгол чинь нөгөө бурхан шашинтай орн гэдэг чинь одоо бүр яваанда юу болж хуурах вэ гэдэг ийм том асуудал тулгарч байгаа. Тэгээ та бас хэллээ. Яг үнэ. Тэр дэв бас санал нэгтэй зөвшөөрнө. Өөрөө хичнээн бурхан шашинтай хүн гэсэн. Манай бурхан шашны ламнад хүнээс өглөг өгөө аваад л нэг ядарсан хүн тусалдаг үү тийм үү? Нэг айхтар өвчин зүрхний одоо юу гэдэг дутагдaltaй хүүхдэд одоо бурхан шашныхаа өглөг ханд өгөөд л юм уу тэгээд байхгүй шүү дээ. Ямар нэгэн буян үлддэг хүнээс мөнгө аваад энэ шүүмжлэл бол зөв. За жишээ нь одоо томхон өглөгүүд гэж бодож байна. Манай гандан тэгшлийн хийдэн ухаан ярьснаас одоо жишээ нь одоо жүд татсан гээд байсан та бүхэн одоо чойж сүрэн ерөнхийдөө бас үгүй сангийн сайд байсан шүү дээ. Чойж сүрэн гоч энэ хэдэн тэрбумаар одоо 3 сарын дотор жүд татсан бариад ганданд өргөсөн. За миний мэд. За Жанграйсгийн хайжуудлын нэг шин дуган байгаа. Жанграйсгийн дахин сэргсэн. Тэр дуганыг энэ дорилгож байгаа бас нөгөө нэг охин нь бурхан болоод охиндоо зориулаад босгоод өгсөн. Тэр шиг манай гандан чинь одоо хэдэн тэрбумаар сүм хийдэ дандаа хүнээр босгуулаад аваад идэг тийм ээ. Тэгээ би энийг бол одоо бас бодоод аль болохоор бас нэг дандаа хүнээс аваад буйны ажил хийх сэтгэл төрөөд дамдаржаа хийдийг одоо энэ 250 жилийн түүхтэй соёлын өв штэ манай дамдаржаа гэж маш гандангаас илүү түүхтэй эртний бурхан шашны үл хөдлөх дурсгал буюу соёлын өв. Монгол улсын 1-р зэргийн хамгаалттай соёлын өвийг бүр балгас болцсон байсан одоо бүр нураад унтсан. Тэгээ би одоо тэнд бүр банкнаас зээл аваад 240 голом хаан банкнаас 240 саяын зээл аваад бүр арилжааны хүүтэй зээл аваад тэгээ энэ 19 оны 1 сард арай хийж зээлийнхаа хүүнээс салаад одоо нэг жоохон тэгээ одоо нэг арай тэр банкны хүүгэн гэдэг бол асар хүнтэй чад. Тэгээ ухаандаа нэг өгдөг тэнд нэг буян үлдчихэж байгаа миний одоо гол буян үлдсэн тэр дээр. Тэр 200
одоо 40-д аваад дахиад бас банкны хөгжтөр хэмжээнд дахиад мөнгө төлж байгаа. Тийм. Дахиад 50% нугуулж шүү. Тийг тэгж байгаа юм тий. 500 сая төгрөг Өө тэгсэн над баримтанд байгаа. Тийм. Тэгсэн нэг нугаар төлсөн. Би чинь бүр жилийн 20 хэдэн хувийн хүлтэй шүү дээ. Ер нь зардлуу тэнээ тогтохгүй байна. Дуугаа тогтохгүй. Тэгээ цаана нөгөө энэ олон сүсэгдний буйнаар лари хийж нэг бас үүсээсэн л дээ. Тэгээ ч одоо бүрэн ашиглаж чадаагүй байгаа. Тэгээд нийслэлийн одоо иргэдийн төлөөлөгч дурлалын тогтоолтой хөрөнгө оруулах, нийслэлийн засаг даргын захирамжтай, нийслэлийн өмчийн харилцааны газартай гэрээ хийж агаад энэ ажлыг хийсэн. Тэгээ яг энийг би өөрийнхөө амьдралд одоо бас нэг соёлын өвөг сэргээс нь мочуухан жоохон хувь нэр юм аа гэж ингэж бодод юм л да. Би одоо нэг харж байна. За ингээд хөр батлан гэдэг одоо бурханчлан байна. Одоо аглын хийдэг том юм байна. Одоо юм бол одоо бурхан ажлыг авч явж шүү дээ. Тэглүү яах вэ? За би настай шамбыг бас. Бас яг амгаах юм. Тийм. Яг нэг хөгжүүлж байгаа. Монголын бас ингээд энэ ховь нэр авч байгаа юм чинь. Тэр гонч сүрэн гэдэг тийм сурхаан татсан бас босгосон. Таавай. Би харж байгаа байхгүй. Ингээд одоо ийм сайхан бас залуу энэ хамууд байна. Тийч. Тэр ийм хийсэн үз байгаа. Тэн дээр та бас ингээд одоо ингэ намтарч яадаг үнэхээр одоо үгүй балгас болсон байсан юм. Үнэхээр энэ бол одоо соёлын өвс сэргээс нь бол энэ бас том үгүй Монголын соёлд одоо үдээж байгаа том баяа чарж байгаа байхгүй. Өстөө салбараа илэрхийлээ. За баярлалаа танд. Уг нь бол соёлын өвийн хууль гэж бас гарсан шүү дээ саяхан энэ хэдэн жилийн өмнө. Тэргээрээ уг нь бол бас ийм соёлын өвийг сэргээсэн хүмүүсийг ганцхан бий биш бусад хүмүүсийг урамшуулад төрөөс урамшуулах хэрэгтэй юм байна лээ. Тэр бас соёлын өвийн тийм хууль байдаг. Тэгэхээр одоо манайхан бол одоо бас энэ би юу гэж бодсон гэхээр залуучууд нэг лам хүн нэг суврагч бай нэг балгас болсон сүмийг сэргийхээр бусад залуучуудаа уриалан дуудах гэ соёлынхаа өвийг нурааж болдгүй юм байна. Соёлынхаа өвийг нэг суврагч болсон нэг жоохон одоо юу гэдэг нэг хаграад унтсан бурхны чулуун бурхны ч гэсэн сэргээл хийгсэн ийм үндэсний одоо өв соёлоо гэсэн сэтгэлгээг сэргээх ийм бас ажилтгaalтай гэж би ингэж бодсон. Тэгээд одоо бас жишээ нь одоо би нэг хэмжээ хэлгээд дамдаржаа хий чинь 45,300 хэдэн метр квадрат талбайтай. Тэгээ одоо сая энэ одоо энэ Батцаагаан зогчин дугна шүү дээ. Тэгээ соёлт юм байна. Энтэйгээ хайрнтай тэр ер нь бол ойролцоо л доо хэмжээ нь бол иймэрхүү том хэмжээтэй. Тэгэхээр чи одоо бас нэлээд тийм юу байгаа том байгууламж гэдэг нь тэнд одоо 250 жилийн өмнөх нь гэрэл төшөө байдгийг сонин зүгээр би өөрийгөө магцсан сонирхуулж нэг сонин тохиолдол гарсан. Яг 250 жилийн өмнө Манжи хааны зарилгаар тэрийг санзай гэж түүхэнд ичиж байгаа. Уг нь бол санжаад орж юм байлээ. Тэрийг ингээ хуучин монголоор хэлэхээр санзайд орж гэдэг хүн анх тэрийг барьжээ. Тэгсэн чи 250 жилийн дараа бас миний нэр бас давхарддаг байхгүй дахин сэргээгээд. Би бас бэлгшээдэг ямар учиртай анх барихт надтай ижил нэртэй хүн барьдаг 250 жилийн дараа шүү дээ. 250 жилээ хин сэргээхийг хэн мэдлээ тийм үү? Бас миний нэр таардаг бас бэлэгдэлтэй юм даа гэдэг ингээ бэлгшээдэг байхгүй. Хүмүүс нэр Дамдаржаагийн тухайн нэг сэтгүүлдээ Баатар сүрэнгийн нэг сэтгүүл тэрийг айгүй их онцолж итсэн байдаг юм л да. Тэгээ хүмүүс одоо энэ хотлаа байдаг итгэдэггүй. Үнэхээр тийм тохиолдол гарцсан байхгүй. За одоо ингээд их бүрний дарангуйл гээд байдаг шүү дээ. Хүмүүс ингээд хоёр хүнээр тавьчихсан. Тэгээ жижигхэн одоо хажигдсан одоо юм уус шүү дээ. Цонхнаа болоо. Тэгээд ер нь бол ийм ийм үндэснийг бол одоо соёлоос нь салгах хэрэгтэй гэж байна. Шашнаас нь одоо шашин гэдэг чи одоо юу гэдэг одоо соёл шүү дээ. Одоо энэ одоо тэнлүү яг тэнлүү монголчуудын одоо хамгийн гол энэс нь одоо 70 жил салгасан байна. 20 оноос хойш 90 оноос салгасан 70 жил салгасан. За их бичиг соёлоос нь салгасан. Бичгээс нь. Тэгээд Монголын ард болдог. Ийм үйл явдал явуулсан. Харин бурхан багш одоо тэр нэг одоо тэр богдын боршиг бас номон дээр бол 90 онд бол одоо ингэж арчсан хувьс бол гарч. Тэгээд бол ингээд эргэж одоо шашин зэрэгнэ гэж хэлсэн юм шүү дээ. Энэтэй бодож сэргэж байна. Тэгээд яг бол энэ бол Монгол байхгүй болно шүү дээ. Би ч бас тэр одоо лүндэн юунд бас итгэдэг л дээ. Бас богдын лүндэнд бол бас энэ одоо шашин буурах, бадрах тийм ээ.
тухай их олон сайхан айлдрууд гаргасан. Төр би надаар хэлүүлдэг нь Пүрбатын ламын одоо гаргасан том ном байгаа, орчуулсан ном байгаа. Тэн дээр бол их тодорхой байдаг. Тэгээ одоо жилийн хүртэл одоо туулай жил одоо бүр богдод одоо тэр дуу тэр лүндингийнхаа сургаал бүх жил хэдийд яахыг төрөх бодрох их нарийн юм байлээ. Хар хайрцны ном гэж хүртэл байдаг. Тэр энэ төр бол хуучин монголоор үцгийг агуу. Тэр энэ төр бол одоо үнэхээр гайхалтай. Яа тэр ирээдүгээдээ харж чаддаг байж. Ямар ухаанаар тэр олон жилийн дараах гэж. Тэр олон жилийн имийг монголчуудын тэр нөгөө зүн биелэг юм уу тэр одоо совин гэдэг ямар агуу ёстой үнэхээр нөгөө монголчуудын чинь дээд тэнгэрээс заяатай гэдэг чинь бас учир удахгүй биш байхаа гэж би итгэдэж штэ. Монголчууд арай л өвөр мэц гэж хүн одоо энэ гадаадынхан ч гэсэн хэл сурсан ч гэсэн монголчууд бол юм маш хурдан сурдаг. Үнэхээр энэ дээд тэнгэрээс заяатай гэдэг тийм усууд юм байна даа л гэж өөрийгөө их тэгж бахархдаг штэ. Бас за бурхан шашин гэж юу байдаг? За одоо шийдэл байгаа гэж одоо өөрөө үзэж байгаа. Тэгээд хүмүүс үзэхгүй шин шийдэл. Тэгэлгүй яах. Хараахаар наваад үз. Тэгээд одон орны наваад үз. За энэ дээр бол нэг л одоо санал нэгтэй байгаа юм бол бурхны шашин бол миний бодлоор яа харахгүй шинжлэх ухаан. За тэн дотор бүр их таван ухаан, бага таван ухаан гэх бүр ганжуурт байна шүү. Бурхны зарлагт. За их таван ухаан гэж ямар ухааныг хэлэх вэ? Бүр ухаан гэж хэлсэн байгаа. За тэгээ нэгдүгээр л одоо тэр гүн ухаан гэж одоо философи шүү дээ. Буддийн ухаан гэж юм. Яахаагүй шинжлэх ухаан. За дараа нь одоо төвдөрөө совоо эрэг гэдэг. Энэ нь болохоор тижээх ухаан буюу ангаах ухаан. Гэхдээ хүнийг одоо им тангаар жимчилжсэн бэ, онцлогдоо энд бүгд тэр хийшээр бадгана бүгдөө шинжлэх ухаан. Хүний өвчин зовлон судалсан шинжлэх ухаан. Дараа нь бас совоо гэж ижилхэн дуудлагын ижилхэн гэхдээ арай өөр совоо байдаг. Совоо эрэг гэж уралхгүй ухаан. Уралхгүй гэдэг чинь одоо тэр нөгөө манай өндөр хийгээний бурхан урлах, зурах, одоо энэ хөөмөл, цутгамал. Энэ ч одоо яахаарахгүй зээгт наамал гараа монголчууд алдартай. За энэ урлах ухаан чинь шинжлэх ухаан мөн үү? Яахаарахгүй шинжлэх ухаан. Даргангийн хийсмэс гэдэг. За дараа нь яг үхээр одоо энэ учир шалтгааны ухаан. Монголчууд эхнээсээ учир шалтгааны ухаанаар ирсэн болохоос суд тийм сүжиг бишил дээр монголчууд хизээч яваагүй. Монголчууд бол ерөөсөө юмны учир шалтгааныг олж мэдээд шинжлэх ухаанд үзэлд үндэслэж ядаж дэлхийн одоо эзэнт гүрэн болоход дэлхий далаа хаа байдгүй, хойд зүг хаа байдгүй. Гэхдээ тэр шийдэ эхлээд тэр учир шалтгааныг олж мэднээсээ далаа гатлахад юугаар гатлах вэ? Тийм үү? Оросын Европ, хөгшин Европ хүртэл яаж явах вэ? Хичнээн бээр одоо юу гэдэг гэх мэт л одоо тэр. За тэгээ тэр одоо би юу болчих вэ? За гүн ухаан, тийм үү? Тижээх ухаан, уралхуу ухаан, учир шалтгааны ухаан, дууны ухаан, хэл шинжилэл. Одоо бид нар монгол хэлээрээ яриад байна. Эн чинь угаасаа бүр дээр үеэсээ энэ хэл шинжилэл одоо манай босгоо монгол бичиг мэн бүр бурхны шашин бид нар янз бүрээр л ярьдаг тийм ээ. Энэ их таван ухаан ганжууртж бай. Тэгээ ганжуураас өмнө энэ таван ухааныг бурхны шашин энэ шинжлэх ухааныг бүр баг хангадагч гэх нь хайшаа ерөөсөө шинжлэх ухааныг гаргаж шинжлэх ухаан дээр үндэслсэн. Одоо хүмүүс ярьдаг шүү дээ. Одоо хүмүүс яриад байгаа. Хамгийн шинжлэх ухаан шашин бол бурхны шашаа гэдээ яриад шүү дээ. Эрдэмтэд хүлээн зөвшөөрөөд шүү дээ. Тэгэхээр би бас энэтэй тантай санал нэгтэй байна. Бурхны шашин бол яхаараагүй шинжлэх ухаан. За баярлалаа. Таныг манай студид хүрэлцэн ирж. За би ч зү. За баярлалаа. Та бүхэн ажилд одоо бас амжилт хүсье. Тэнд бас их чөлөөтэй сайхан ярилцлага. Манай одоо намайг урьж оролцуулсан танай хамт олон болон танай энэ телевизийн одоо шааштай ажил үүснэ улам бадарч өргөжих болтугай гэдэг үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Комментаторын төлөвийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж чад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдал тусгай тогтнол Монгол үндэстний Өөрөөр бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг
шопротлоод ингээд томилцсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Нөгөө авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэгэхээр энэ гишүүдийн өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр